Үнгэн сүүлэхээ лидер буюу лидер ургамлын тухай. Лидер ургамлын эм чанарын хувьд бол амьсгалын дээд болон доод замын халдварт өвчин, мөгөөрсөн хоолойн өрөвсөл, сүргээ, уушигны хатгалгаа зэрэг өвчний үед цэр хувлах, халуун буулгах, шээсний гарцыг нэмэгдүүлэх зорилгоор бол өргөн хэрэгэлдэг. Хэрэглээний хувьд бол 500 мл халуун усан 5 г-ыг хийж хөртлөл хандладаг. За хандаа шүүгээд том хүн 100 мл-ээр өдрийн 3-аар бол хүүхэд 50 мл-ээр өдрийн 3-аар ууж хэрэглэнэ. Ханиад тумааны хавсарсан эмчилгээний нэг хэсэг юм уу аль эсвэл дангаар нь хэрэглэж бол болдог. Ханиад тумааны хавсарсан эмчилгээний нэг хэсэг гэдэг маань цэр ховхлох, халуун болгох үйлдэлийг нь өргөн ашиглаж болно гэсэн үг. За ханиад тумааны хавсарсан эмчилгээний нэг хэсэг болгон хэрэглэж болохоос гадна урьдчилан сэргийлэх мөн одоо нэмэлт эмчилгээ маягаар аль эсвэл дангаар нь литрийг бол хэрэглэж болно. Нэг удаагийн курс эмчилгээг бол 7-оос 14 хоног гэж бол тооцдог.